бол технологийн дэвшил бол асар хурдтай хөгжиж байна. Үүнийг дагаад залуу үеийнхэн бол яг технологиг маш их сонирхож байна. Шинэ шинэ технологиуд гарч ирж байна. Тэгэхээр бол яг залуу үед энэ сонирхож байгаа технологийг ашиглаад энэ түүх соёлоо, өв соёлоо түгээн дэлгэрүүлж илүү сонирхолтой байдлаар энэ өв соёлыг залуучуудад хүргэх нэг арга бол яг одоо бидний хэрэгжүүлсэн ухаалаг шилтэй хөтөч төсөл байгаа. Тэгэхээр энэ төслийг бол одоо яг дэлхийн нийтэд бол нэлээн сүүлийн хэдэн жилээр их дэлгэрч байна. А гэхдээ Монголын хувьд бол одоо анх удаагаа бид нар ямар ч байсан юм ухаалаг нүдний шил ашиглаад музейн хөтөчийг бол хийж одоо анх удаагаа нэвтрүүлж үзлээ. Тэгээд энэ яг үгээр залуучууд бол одоо ороод музейн зөвхөн ийм үзмэрийг үзэж зогсохгүй, одоо тэр шилийнхээ тусламжаар энэ үзмэрийг үзэж байхад энэний хажуу талд нь бол яг үгээр тэрний тухай илүү бодитой мэдээлэл, видео, түүх, янз янзын одоо нөгөө баяжуулсан мэдээллүүд гараад ирэх боломжтой ийм л одоо төхөөрөмж байгаа юм даа. Энэхүү төсөл бол ямар ач холбогдолтой юм гэхээр өнөө одоо дижитал технологийг ашиглан одоо үзмэрийг ингээд шинэ дижитал агуулгаар баяжуулах ийм төсөл байгаа. Жишээлбэл, музейн тайлбарлагчийн зөвхөн тайлбарлахаас гадна дээр нь энд бол тухайн үзмэртэй холбоотой видео, аудио, археологийн одоо суурь газрын видео гэх мэт нэмэлт олон видео дүрс, аудио дүрснүүд орсон байгаа. Цаашид энэ одоо дөрвөн таван ухаалаг нүдний шилэндээ бол Занабазарын музей маань маш олон контент нэмж одоо хийх ийм хангалттай ийм дата ой санамжтай байгаа. Тэгэхээр энэхүү смарт аппликейшнийг бол цаашид 3D, 2D, видео, гэрэл зураг, архивын фото маш олон нэмэлт мэдээллээр баяжуулж үзэгчдэд хүргэх ийм боломжтой. Тон хувьсгалын нөлөөгөөр музей үзэгчдээ бага зэрэг алдчихсан бол эргээд бид нар энэ технологийн тусламжтайгаар хүүхэд залуучууд болоод олон хүнийг татах боломжтой болж ирж байгаа. За, нөгөөтэйгүүр энэ төслийг бичих үед бол ковид гарсан байсан. Тэгэхээр зохиолчийн хэлснээр өрлөг үүдээ өндөр уулаар таглаж хөл дураараа гарч гүйх юм нь одоо эрх юм хориглолоо гэсэн үг байдаг. Тэгтэл яг ийм тохиолдол бид нарт болсон. Бид нар бол бүх үүд хаалга хаалттай болсон ковид гараад. За, тэгэхээр энэ шинэ нөхцөл байдалд музей яаж ажиллах вэ гэхээр бид нар яалтчгүй тоон хувьсгалын нөлөө, цахим технологи, мэдээллийн технологийг ашиглахаас аргагүй байдалд ороод ингээд Facebook пэйжээрээ олон удаагийн лайв нэвтрүүлэг хийсэн, за виртуал аяллууд хийсэн, блогоор одоо үзмэрийнхээ тухай танилцуулсан, подкаст хийсэн ингээд бүхий л боломжтой зүйлийг ашиглаж ирсэн. А тэгээд чухам одоо бүр их даацтай одоо шинэ юм оруулъя гэхэд бол манай ажилтан Намуун багийнхаа хамт энэ төслийг санаачилж хэрэгжүүлж байгаа. За, энэ төслийг хэрэгжүүлснээрээ бол бид нар бодит байдлыг одоо баяжуулах шинэ арга замыг олж авч байгаа. Одоо музейнүүд бол олон янзаар хэрэгжиж байгаа анимэйшн, урлаг тал руугаа олон тал руу хэрэгжиж байгаа. Бид нар энэ дээр болохоор шинжлэх ухааны хялбаршуулсан тал руугаа нэлээд мэдээлэл өгсөн. Аудио, видео, текст энэ мэдээллүүдийг нэлээд олноор өгсөн. За, өгөхдөө монгол, англи хоёр хэл дээр өгсөн байгаа. Тэгээ 30 үзмэрийг онцолж авсан. За, яагаад бүх үзмэртээ оруулаагүй гэхээр одоо мэдээжийн хэрэг датагийн багтаамжны асуудал бөгөөд нөгөөтэйгүүр бүх үзмэрийг нүдний шилээр үзэх тийм боломж хүн өөрөө ядардаг учраас сонгосон хэдэн үзмэр байгаа. Тэгээ бидний энэ хийсэн ажлыг Монголын урлагийн зөвлөлийн Үй эрдэнэ хөтөлбөр дэмжиж MCS гудаас 30 сая төгрөгийн санхүүжилт өгсөн юм аа. Тэгээ энэ төсөл маань бол ингээд хэрэгжээд эхэллээ. За, манай энэ үзмэрийн AR ухаалаг хөтөч төсөл маань ерөнхийдөө бол музейн үйл ажиллагаанд энэ дэвшилтэт технологийг нэвтрүүлэх, за тэгээ цаашлаад энэ хүүхэд залуучуудад энэ соёлын өвийн болон урлагийн боловсролыг олгох зорилготой байгаа. За, тэгээд үзэгч та бүхэн хүүхэд залуучууд маань та бүхний сонирхлыг одоо ил татахуйц дэвшилтэт технологи бол манай музейд бол ингээд нэвтэрсэн. Тэгэхээр та бүхэн хүрэлцэн ирснээр бас Монголынхаа дүрслэх урлагийнхаа за мөн соёлын өвийн тухай. Танин мэдэх мэдээллийг та бүхэн бас аваад цаашлаад соёлын өвийг хүндэтгэх, дээдлэх. За тэгээд энэ ирээдүйд та бүхэн энэ соёлын салбарт ямар ямар одоо зүйлүүдийг ирээдүйд хийх боломжтой вэ гэдэг энэ ухамсрыг одоо төлөвшүүлэхэд бол манай одоо энэ төсөл маань бас ач холбогдол үзүүлж байгаамаа. Тэгэхээр та бүхэн хүрэлцэн ирээрэй. Тэгээд AR-тай одоо ухаалаг хөтөч төслөөр хөтөчөөр ярилцгаая.